Та энэ дэлхийн жанжин нөө. За, танай цайны газар яахаар энэ цөл дунд байдаг байна. Үу, давхиж давхиж ирлээ. Хүйтэн харцаа гэж. Бид нар шиг товхон бетон метон байхгүй. Аа. Гүрвэлхий. Гүрвэлхий. Та чи яхаараа ардын журам цэрэгт хор өгдөг билээ? Юу вэ? Гайгүй ч юм уу? А, танайхны ундаа. Аа, за. За, манайхаа энэ үхэрзүү кидэл энийг үзв үү? No. No. No, no, no. Энэ үхэрзүү килэн гэхэд манай жанжны үхрийг одоо хулгайлсан юм уу яас би бодоод байгаа. Энэ сайлын цагаан үнээ өдий тэрийг нэг шаасан байхаа. Тэгэл одоо бөөн юм болоод байгаа байхгүй. Наад хүнээрээ яах гэж байна? Хаана дуугарсан бэ сайн? А? Энд дуугараад байна. Аа, танын газар авчиж өгч шагналаа авъя. Чи гүйцэх үү? Хурдан морьтой шүү дээ. Энэ намтай яаж яриад байгаа юм бэ? Дагзандаа нүдтэй мааш. Хэлбэрийн пиздаа шүү дээ. Надад бол наран хүүгийн шарга шиг хэд хэдэн хурдан цэснээ сайхан адуу би. Наад хүн чинь тэгвэл ийм хутгатай бол яах вэ? Чи хумсны хутга юм ааш. Чи миний хутгыг хар л даа. Наад хүн чинь тэгвэл ийм буутай бол яах вэ? Аа? Энэ одоо ялаа шум бол болжмрын буу юм ааш. Жанжин хэлэхдээ буу том байх тусмаа баавартай гэсэн. Миний нууранд байна. Тэгвэл наад хүн чинь болжмрын буугаар ингэж өргөн бууддаг бол яах вэ? Харам. Ардын журам цэрэг бид нар ийм ойрын зайд бууддаггүй. Бид нар бол хангалттай мэргэн. Тэгвэл наад хүн чинь ийм сагалтай алуурчин байвал яах вэ? Алуурч аа? Байж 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 байгаарай. Энэ чинь чи биш үү? Чиний нэр хэн гэлээ? Ковбой Клинт. Энэ болохоор үхэрчин үг хэлээд гээд байгаа байхгүй юу? Тэгэхээр өөр л дөө. Адилхан нэртэй мó хогнууд юм аа. Хөөе, тэнэг минь. Ковбой гэдэг чинь үхэрчин хүү гэсэн үг. За, тэгвэл ч хоёулаа яриатай таахаа. За, тамгын газар явъя. Чи зузаан хувцсаа бэлд. Үстэй тэл би юу? Аа? Чи намайг авч явахын тулд манай ёсоор надтай халз тулалдах ёстой доо. Халз тулалдана. За, тэгье л дээ тэгвэл. Эй, манайхаан. Энэ хүү надтай халз үзье гинэ. За, үхрийн цавинд хавчигдаж өгсөн үлэгчин бөөс минь. Мориор уралдах уу, сураар харвах уу, бөх барилдах уу? Бухын бүлдгэн царайт минь хөөе. Нуруугаа нийлүүлнэ. Хоёр тийшээ тав тавлахад эргэж хараад буудна. Хэн түрүүлж буудсан ялна мэд үү. Эхэлье. 1 2 3 4. Ха, хайчих нь. Чи яагаад хажууд алхаад байгаа юм бэ? Цаашаа алхааш. Би ийшээ алхана. Хоёр тийшээ алхаад эргэж хараад буудна мэд үү? Чи зугтах гээд байгаа юм биш үү халуун талд? Чи ямар алиа муу орк вэ? Хоёр тийшээ алхана. Ойлгож гэнэ үү? Би тэгвэл халуун талдаа гарч. За, нааш. Чи одоо цаашаа алхана. Би ийшээ алхана. За, ойлголоо. Ойлгов уу? Би чамайг заавал жанжин тушаах ёстой. Одоо би чиний хараал эзэн хар өгдгийг зад буудна. Эхэлье. 1 2 3 4 5. Хөш. Миний буу ач. Энэ байна. Өө, чи яадаг эргүү новш вэ? Юу гэж чи сая үгзэг буудна гэхээр би авчлаа. Чи ямар тэнэг юм бэ хөөе? Муу мал минь. Хоёулаа халз буудна хөөе. Тав алхаад эргэж хараад буудна. Нэг нь түрүүлж буудна аа. Би тэгээд үхчихвэл яах юм бэ? Харин тэгээ яав. Чи үхнэ. Би чамайг ална. Үгүй, тэгээд миний аав ээж амраг садан ах дүү нар эх орон минь яах юм? Тэр чинь надад хамаагүй. Салтааны сахал минь. Үнэн зоргоор шаасан те. Монгол хүний санааг барахгүй шүү мөгөөлөг минь.